Баасан гараг нэвтрүүлгийн C4 Бом Шоу. За, бэлэн үү? Бэлэн. За ба. За, яваарай. Өнгөрсөн 7 хоногт бит Шагаагийн тоглосон миний найруулсан киноны нэр. Хам толгойт. Зөв. Гараа чи, гараа чи. Чи гараа. За, би нэг бэлдэж. Бидний хүмүүс үндэсний хувцас юу билээ? Дээл. Бидний эх орн юу билээ? Монгол. Нийлүүл хэлбэл. Монгол дээл. Биш ээ, биш. Дээлтэй Монгол. Окей. За, суглаарай. Суглаач ээ. Цуглахгүй аа. Ямар намар? Алтан намар. Биш. Шаргал намар. Баян намар. Ой, намар гэдгээ хэлчихээ. Яагаад ч барахгүй юм байна. Яасан? За, хоёулаа хасах нэг зүгээр. За, эхний л нэг оноо алдчих тийм ээ. Зүгээр, зүгээр. За би энийг авчээ. За, тэгэхээр Одоо эндээс эхлэх үү? Одоо энэ ингээд хориол дэвжилсэн баг нь өөрөө эхлэх үеийг шийднэ. Одоо алдсан хоёр алдсан ш тийм ээ. Өөрсдөө эхлэх үү? Тий. Хугацаа нь бол янз янз байгаа шүү дээ. Хугацаа нь янз янз байгаа. Хэн барих юм? За, би тайлбарлах уу? За, би тайлбарлах уу? За, яасан ч За яах вэ? тэгээ За, би тайлбарлах уу? За, би тайлбарлая. За. Байж ээ 50 наадах. Харах гад байна. За, тэгээд ялсан баг бид Одоо ингээд авна шүү. шагнал бэлэглэн тийм ээ. За, манайхаан Байж байж энийг бомб өгч байгаа юм. Авна шүү дээ. Бомб тавилаа. За, цаг явцсан яач шээ. Үс яана гэдэг билээ үс эвдрэхээр. Халзарна. Үгүй. Хугарна. Хоёр тийшээ болохыг. Салаалах. Тэгэнгүүт эмэгтэй хүний урт үсийг юу гэдэг билээ? Яг үгээр нь. Салаа хийдэг. Зөв. Гараа гараа. Бэлэг өгч байгаа юм шиг үхий бомб. Чи энэ эзэгээр ямар хүн одоо түрүү өөрөө юу гэлээ? 100. Гоё. Үгүй, Арай гоё. Биш ээ. Нөө муутайг нүүдэх нь. Сайхан. Сайхан. Муухай. Тэгээд ямар одоо царай Гоё гоё. Муухай царай. хэлцээ царайг хэлцээ. Юу? Царайг хэлцээ. Адил нэг. Царайлаг залуу гэж хэлсэн байхгүй юу? Адил нэг. Адил нэг. За зүгээр. Адил нэг. Адил нэг. Адил нэг. Адил нэг. Адил нэг. За. Энэ чинь нэг За, адил нэг шүү. эхлэх үү? Сандард юм байна. За тэгээ эхлэе. За, эхлэе. За. Ямар модон самар гэдэг билээ? Ой, модгийн үг хэлсэн 2 1. Yes! 2 1 2 1 2 1 Юу вэ бодоод 2 1. Наргил модыг хэрэг. Наргил модны самар гэдгээ шууд ямар модны самар гэдэг. Тэгэхээр ч одоо өдөс Ямар зэвүүн үг вэ? Түрүүний хамгийн эхэнд гардаг үг. Гардаг үг. Чи хэдэн оны хэдэн сарын? Төрсөн. Нүүдэх нь? Өдөр. За. Би Үгүй энэ харсан сая. Наадах чи харсан сая бас харсан. Харсан дахиад дараагийнх нь. Дэлбэрлээ. Нөгөө нэг ийм сүүлийн үед яваад байгаа ийм сонин хэлбэртэй амьтан юу вэ? Тийм. Сүүлийн үед хүмүүс нөгөө нэг тэрний ийм тос мас гэдэг байгаа шүү. Адил хоёр. 2 2. Юу нэ юу байсан юм бэ? Ийм юм. Дэлбэрчээ дахиад. Наргил хүмүүсээ ингэж тайлбарладаг гинэ. Сүүлийн үед хүмүүс нөгөө юу яагаад байдаг тос мос ийм сонин ийм амьтан юу вэ? Эмгэн хүмүүс. Бас гэрэл нэвтрүүлгийн C4 бомб шоу хэсгийн 2-2-ын тэнцээтэй одоо ялагч тодорхож гэж байна. Байж байгаарай. Байж дараагүй. За, явсан. Шийдвэрлэхгүй. Цэргүүдийн тухай өгүүлдэг кино. Бидний хийсэн. Зөв. Нарийн гэдгийг тодорхой гэдгийг. Дэлбэр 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 дэлбэр. Өөрөөр өөрөөр бүдүүн гэдэг. Тарган. 12 жил хамгийн сүүлд байдаг амьтан. Өгөөч. Таранхаа. Ой, үг дууссан, үг дууссан. Үг дууссан. Түрүү чиний хэлээд байдаг. Түрүү чиний хэлээд байдаг. Дууссан шүү дээ. Оо, дууссан юм уу? За. Өгөөд дэлбэрчлээ. Өгөөд дэлбэрчлээ. Жоохон авахгүй байж байхгүй. За яах вэ? За, За, мундаг байлаа. Мундаг байлаа..